Сайн мэдээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ирүүлэн мэндийн амнаас сүргэдэг эцэг мэдээллийн цаг маань эхэлж байна. За мэдээллийг хийхэд бас нэг зүйлийг та бүхэнд анхааруулъя гэж удаж байна. Ялангуяа архаг суур өвчтөе, за хүн тэлбэрийн өвчтөе хүмүүс маань энэ COVID-19 өвчин тусаад эмнэлэг рүү шилжүүлэх гэхээр бас тодорхой хэмжээнд гэртээ байя гэдэг ийм сандыг бас зарим нэг тохиолдолд гаргаж байгаа гэсэн ийм зүйлийг бол эрүүл мэндийн салбарынхан маань хэлж байна. Тийм учраас эргээд гэртээ үлснээр та бол эрсдэлд орж хүндэрсэн тохиолдолд бол бас өвчин чинь хүндрэх, за нөгөө талаасаа бол амьнасан чинь эрсдэл үүс ийм эрсдэлтэй учраас эрүүл мэндийн эмч нарын зөвлөж байгаа хэрвээ та нэг COVID-19 өвчин тусаад эмнэлэг шилжүүлье гэсэн нөхцөлд бол та заавал эмнэлэг рүү шилжих нь зөв шүү гэдгийг та бүхэндээ анхааруулах нь байна. Учир нь юу вэ гэхээр энэс болж бас хүндэрж байгаа, за хүндрээд бас эмнэлэгт хандаж байгаа ийм тохиолдлууд бас мэрсэр гарч байгаа учраас энэ зүйлийг бол анхааруулахгүй болохгүй байна. Тийм учраас иргэд та бүхнийг COVID-19 өвчин тусаад хэрвээ эмч чинь таныг эмнэлэг рүү шилжүүлэх шаардлагатай байна гэдэг ийм зүйлийг хэлэх юм бол та яг эмчийнхээ өвгөнд ороод эмнэлэг рүү шилжих нь хамгийн зөв сонголт шүү гэдгийг дахин дахин сануулъя. Ингээ өнөөдрийн нөхцөл байдлын мэдээллийг та бүхэндээ танилцуулъя. За сүүлийн 24 цагт 541 тохиолдол шинээр бүртгэгдлээ. 8000 орчим шинжилгээ бол хийгдсэн байна. Эдгээрээс бол 541 тохиолдол бүртгэгдлээ. Ингэснээр нийт батлагдсан тохиолдлын тоо 48642 болж нэмэгдэж байна. За нийт батлагдсан 541 тохиолдол дотор хэрхэн задарж байгааг хамтдаа харъя. За Улаанбаатар хотод бол 511 тохиолдол бүртгэгдлээ. Бүгдээрээ дотоодын халдвар байгаа. За 30 тохиолдол бол хөдөө орон нутагт бүртгэгдсэн байна. За одоо харин та бүхэндээ бас энэ сүүлийн 24 цагт COVID-19 коронавирусын нөхцөл байдлын улмаас амнаас алдсан хүмүүсийн талаарх мэдээлэл хүргэе. Амнаас алдсан хүмүүсийн ар гэр төрөл хөрөгчдөд гүн имэл илэрхийлье. Ингээд сүүлийн 24 цагт 2 хүн болоод COVID-19-ийн 1 хүн тэлбэрээр нас барсан байна. Ингэснээр нийт нас барлын тоо 207 болон нэмэгдэж байна. За 74 настай эрэгтэй 4-р сарын 27-нд онш нь батлагдаж эмнэлэг төвтөнд эмчлүүлж байсан 64 настай эмэгтэй 5 сарын 6-нд онш нь батлагдаж эмнэлэг төвтөнд эмчлүүлж байгаад эдгээр хүмүүс маань коронавирус COVID-19 өвчний 1 хүн тэлбэрээр нас барсан байна. За одоо харин та бүхэнд эдгэрсэн хүмүүсийн талаарх мэдээлэл хүргэе. За сүүлийн 24 цагт 1306 хүн энэ COVID-19 өвчин тусаад бүрэн эдгэрч эмнэлгээс улан гэрийн хяналтнаас гарсан байна. За эмнэлгээс 421 хүн болол гарлаа. Харин гэрийн хяналтнаас 885 хүн гарсан байна. Ингэснээр нийт эдгэрсэн хүмүүсийн тоо 40900 болж өсөж байна. Ингэснээр одоо бол эмнэлэг гэрийн хяналтанд үлдэж байгаа хүмүүс нь бол 830 хүн байна. За хөдөө орон нутагт гарсан 30 тохиолдлыг дотор нь задлаад хараад үзье. За Орхон аймагт бол 15 тохиолдол, Цэлэнг аймагт 1 тохиолдол. За Өвөрхангай аймагт 9 тохиолдол, Говь Алтай аймагт 2 тохиолдол, Арангай аймагт 1 тохиолдол, Баян Улгийн аймагт 2 тохиолдол илэрлээ. За эмнэл зүйн шинж тэмдгээрээ ерөнхийдөө одоо COVID-19 өвчнөөр эмчлүүлж байгаа хүмүүс маань ямар шинж тэмдэгтэй байна вэ гэдгийг та бүхэндээ танилцуулъя. За өнөөдрийн байдлаар гэрт бол 3207 хүн болоод хөнгөн хэлбэрийн онцтойгоор гэртээ гэрээр үйлчлэгээ авж байна. За дахиад хэлье. Гэрт байгаа зарим нэг хүмүүс бол бас хүндрэх эрсдэлтэй байгаа. Ийм хүмүүсээ бол шууд эмнэлэг рүү датах юм зохион байгуулалтыг бол эрүүл мэндийн салбарынхан хийж байгаа. Гэсэн хэдий зарим тохиолдолд гэрээр байгаа хүндрэх эрсдэлтэй эдгээр хүмүүс маань бол гэртээ үйлдэх ийм сонирхолтой, за илүү гэртээ бай гэсэн ийм хандлагатай байгаа учраас эргээд эрсдэл үүсч болзошгүй нөхцөл байдал байна. Тийм учраас эдгээр хүмүүс маань хэрвээ таныг эмч чинь үзээд эмч чинь хяналтандаа байгаад за та эмнэлэг шилжих хэрэгтэй байна гэж ингэ зөвлөж явах юм бол та эмчийнхээ өвгөнд ороод эмнэлэг рүү шилжээрэй гэдгийг та бүхнээсээ хүсэх байна. Учир нь юу гэдэгх юм бол таны амнаас эрүүл мэндэд илүү эрсдэл учирч болзошгүй учраас та заавал гэрээр байхгүйгээр эмнэлэг рүү шилжих нь хамгийн зөв сонголт шүү гэдгийг та бүхэндээ дахин дахин анхааруулъя. За өнөөдрийн байдлаар 4256 хүн бол эмнэлэг төвтөнд эмчлүүлж байна. Эдгээр хүмүүс маань бол нийтдээ Улаанбаатар хотын 36 эмнэлэг, за хөдөө орон нутгийн 20 орчим эмнэлэгт төвтөнд эмчлүүлж байна. За хөнгөн хэлбэрийн 2220 хүн бол эмнэлэг төвтөнд эмчлүүлж байна. Нийт эмнэлэг төвтөнд эмчлүүлж байгаа хүмүүсийн 52.2% эзэлж байна. Хүндөвтөр хүмүүс 1406 хүн эмнэлэг төвтөнд эмчлүүлж байна. Энэ нь бол 33% эзэлж байна. За хүнд хэлбэрийн 527 хүн төвтөнд эмчлүүлж байна. Энэ нь бол 12.4% эзэлж байна. За маш хүнд хэлбэрийн 103 хүн эмнэлэг төвтөнд эмчлүүлж байна. 2.4% эзэлж байна. Ингэснээр нийтдээ 4256 хүн эмнэлэг төвтөнд эмчлүүлж байгаа маа. За энэ 7 хоногт ерөнхийдөө нөхцөл байдал ямар байв гэдгийг та бүхэнд бас 7 хоногийн графикаараа харуулъя.
Энэ 7 оногт бол нийтдээ ер нь тохиолдлууд яаж бүртгэгдсэн бэ гэдэг нь бол энэ графикаас харагдаж байна. Өсөлттэй, бууралттай, тогтвортой хэлбэрлүүгөө шилжиж байгаа ийм төр зураг харагдаж байгаа маа. За даваа гарагт бол өндөр байсан 600 гаруй тохиолдол бүртгэж байсан бол за мигмор гарагт баг зэргийн буураад буцаад 5 гарагт өссөн. За пүрүү гарагт буцаад жоохон нэмэгдсэн. Гэхдээ ер нь бол 500 хэд дээр бол тогтмол баригдаж байгаа. Энэ бол тайвшрах болоогүй гэдгийг сануулж байгаа юм. Нэг тохиолдлын цаанд 4 тохиолдол байх эрсдэл бол байгаа учраас иргэд та бүхэн халдвар хамгаалын дэглэмээ баримтлах, хүн хоорондын зайгаа барих, гараа халдваргүйжүүлэх гэд за ялангуяа үйлчлэгээний газраар олон хүн цугларсан газраар явж байгаа нөхцөлд бол та бүхэн халдвар хамгаалын дэглэмээ маш сайн баримтлах нь бол иргэд коронавирус COVID-19 өвчний эрсдлээс өөрийгөө болоод өөрийнхөө хайртай хүмүүсийг өрсөн сэргийлэх юм боломжтой шүү дээ. Дахин дахин анхааруулъя. За нийт тохиолдлын тав бол ингэж харагдаж байна. За энэ Улаанбаатар хотод бол ерөнхийдөө тохиолдлын тав бол бас жоохон юм тогтвортой хэдий ч бас өсөх магадлал юм ажиглагдаж байна. Сүүлийн 2 хоногийн харах юм бол дандаа 500 гарсан тохиолдол Улаанбаатар хотод бүртгэлээ. Бямгарыг 516, Нямгарыг 511. Үүнээс өмнө бол 400 хэдэн тохиолдол бүртгэгдэж байсан бол ингэ баг зэрэг өсөх юм хандлага ажиглагдаж байгаа учраас Улаанбаатар хотод байгаа иргэд маань COVID-19 өвчнөөс өрсөн сэргийлэх халдвар хамгаалын дэглэмээ ягшлал баримтлах хэрэгтэй байна. За харин хөдөө орон нутгийн хувьд бол сүүлийн 3 хоногт бол баг зэрэг буурах юм хандлага ажиглагдаж байна. Гэхдээ энэ нь бол тайвшрах болоогүй. Хөдөө орон нутагт дархлаажуулалтын ажил хэвэн үргэлжилж байгаа. Ийм нөхцөлд бол та бүхэн халдвар хамгаалын дэглэмээ баримтлах, дархлаажуулалтандаа маш итгэвчтэй хамрагдах энэ зүйл дээр бол анхаараарай гэдгийг та бүхнээсээ дахин хүсмээр байна. Орон нутгийн иргэд маань бол вакциндаа хамрагдаж, за яаралтайгаар богино хугацаанд 1-р тундаа хамрагдаад вакциныхаа хугацаа осны дараагаар 2-р тундаа хамрагдах юм бол эргээд бас хөдөлгөөн бол хэвэн болох, амьдрал хэвэн болох энэ зохион байгуулалт бол хийгдэх боломжтой шүү гэдгийг та бүхэндээ дахин хэлье. За нас оролтын хувьд бол эрүүл мэндийн салбарынхан маань нас оролтыг бууруулахын тулд бол бүхэл бололцоотой бүхэл арга хэмжээ хийж байгаа. Ялангуяа иргэдийн хүндрэхээс өмнө бол эмнэлэгт хэвтэн эмчлүүлэх, за эмнэлэгт хэвтснийхэн дараагаар хүндрэлээс нь өрсөн сэргийлэх гэд энэ бүхэл боломжуудыг бол авч хэрэгжүүлж байна. Зарим нэг тохиолдолд иргэд маань бас гэрээрээ үлднэ гэдэг ийм дураараа авирсны улмаас гэртээ хүндрэх тохиолдол бас мэрсэр гарч байгаа учраас дахин анхааруулъя. Хэрвээ эмч таныг эмнэлэгт хэвтүүлэх шаардлагатай гэж үзэх юм бол та эмнэлэг рүү шууд очиж хэвтэх нь зөв шүү. Ингэснээр та амь насаа бол эрсдээс хамгаалах боломжтой маа гэдгийг та бүхэндээ дахин анхааруулъя. За ингээд баг зэргийн бууралтай байна. Гэхдээ энэ бол тайвшрах болоогүй. Бид бол зохих арга хэмжээнүүдийг бүгдийг нь аваад эрүүл мэндийн салбарынхан бол хичээж ажиллаж байгаа. Энэ бүхэн дээр та бүхний манаас оролцоож ухлаа гэдгийг анхааруулъя. За 7 хоногийн ерөнхий зураглалаа харсан бол одоо бас дэлхийд дахинд өнгөрсөн 24 цагт яаж өөрчлөгдөв гэдгийг хамтдаа сонсъё. За 677,387 хүн бол сүүлийн 24 цагт өвчилсэн байна. За 12,936 хүн сүүлийн 24 цагт дэлхийд дахинд нас баржээ энэ өвчин улмаас. За 1,124,992 хүн бол эдгэрч эндгээс гарсан юм өндөр тав гарсан байна. За дархлаажуулалттай холбоотой мэдээллийг үргэлжлүүлэн та бүхэндээ танилцуулъя. За өчигдөр бол 10,308 хүн бол дархлаажуулалтанд хамрагдлаа. Энэ бол бас хангалттай тоо биш, бас хангалтгүй тоо байна. Тийм учраас иргэд та бүхнийг дархлаажуулалтанд идэвхтэй хамрагдаарай гэдгийг та бүхэндээ дахин уриалъя. За дархлаажуулалтынхаа бүрэн тун авсан хүмүүсийн хувьд бол бас тодорхой хэмжээний боломжууд нэгдэж эхэлж байгаа. Тухайлбал өчигдрөөс эхлээд зарим үйлчлэгээний кофе шоп, саун, бассейн гэдэг одоо үйл ажиллагаанууд, кофе шоп, бассейнуд бол жишээ нь үйл ажиллагаагаа эхлүүлж байна. 50% дүргэлттэйгээр фитнес клубүүд эхлүүлж байна. Тэгээд эдгээр клубүүдэд орж өөрчлөлөх хүмүүс бол 2-р тунгаа аваад 14-өөс дээш хоног болсон. За QR кодоор бол дархлаацсан гэсэн баталгаажуултыг им Монголиа дэснээс авсан хүмүүс бол зөвшөөрлөж байна. Тийм учраас иргэд та бүхэн бол вакцинда хамрагдаарай. Ингэснээрээ та бол бас тодорхой хэмжээнд чөлөөтэйгээр хөдөлгөөнд оролцох энэ боломж чинь бол нэгднээ. Заавал янз бүрийн шинжилгээ шаардаад ахгүй, эсвэл албан байгууллагад орохоор асууж чаддаад ахгүйгээр ингээд зохион байгуулалтанд ороод явах боломж бол нэгдэж байна. Тийм учраас иргэд та бүхнийг дархлаажуултанд идэвхтэй хамрагдахыг уриалж байна. 2-р тунгаа тариулахаар хүлээж байгаа 2-р тунгийн хугацаанд болж байгаа хүмүүс бол бас идэвхтэй 2-р тундаа хугацаанд тариулаарай гэдэг тав хүндээ зөвлөё. За Улаанбаатар хотод нийтдээ 920,043 хүн бол дархлаажуулалтанд хамрагдаад байна. Ингэснээр эдгээр хүмүүс бол 1-р тунгаа авсан. За харин 2-р тунгаа 487,900 хүн бол 2-р тундаа хамрагдлаа. Ингэснээр Улаанбаатар хотод бол нийт хамрагдах ёстой хүмүүсийн 96.5% нь бол 1-р тундаа, 51.2% нь бол 2-р тундаа хамрагдаад байна. За харин хөдөө орон нутагт бол 1.1 сая хүн бол дархлаажуулалтанд хамрагдах ёстой байгаа. Инг одоогийн байдлаар 850,484 хүн бол дархлаажуулалтанд хамрагдлаа. Энэ нь бол 76% эзэлж байна. За харин 2-р тундаа
153129 хүн бол хамрагдлаа. Энэ бол нийт хөдөө орон нутагт хамрагдах ёстой хүмүүсийн 13% эзэлж байгаа юм аа. За улсын хэмжээнд аваад үзэх юм бол 1,770,527 хүн бол дахлаажуулалтынхаа 1-р тунд хамрагдлаа. Энэ бол нийтдээ улсын хэмжээний 85% эзэлж байна. За 2-р тундаа 641,029 хүн бол хамрагдаад байна. Энэ бол нийт улсын хэмжээний 31% эзэлж байна. За дүүргүүдээр наваад үзэх юм бол дүүргүүдийн тоо ерөнхийдөө харагдаж байна. Дүүргүүд бол одоо утгахгүй энэ хэд хоногоос эх 7 хоногийн дундаас эхлээд бол 2-р тунгад бол өтвөхтэй хийгдэд эхлэн ингэснээр бол 1-р тундаа хамрагдсан хүмүүс 2-р тундаа бүрэн хамрагдах боломжууд үүсэх юм аа. За хөдөө орон нутгийн хувьд бол дахиад хэлье. Ерөнхийдөө дархлаажуулалтын өтвөгч баг зэрэг сулраад эхэллээ. Тийм учраас хөдөө орон нутгад амьдарч байгаа иргэд та бүхнийг дархлаажуулалтанд өтвөгтэй хамрагдахыг дахин уриалмаар байна. За иргэдийн зүгээс зарим нэг зүйл дээр асуугаа тодруулаад байгаа. Ерөнхийдөө бол бас эрүүл мэндийн байгууллагын эмч ажилчид за ялангуяа мэрэгжлийн хүмүүс бол нэг зүйлийг зөвлөж байгаа. Вакцин болгон бол ижилхэн юм аа. COVID-19-ийн вакцин болгоо ижилхэн. Тийм учраас та бүхэн бол за надад энэ вакцин тохирох юм байна. Аа энэ тийм өвчтөе учраас тэр вакцин тохирох юм байна гэдэг ойлголт байхгүй. Одоо хийгдэж байгаа вакцин бол Монголын бүх хүмүүст бол тохирох ийм вакцин байгаа. Тийм учраас та бүхэн вакциндээ очиод хамрагдаарай гэдгийг дахин уриалъя. Тийм учраас бас зарим хүмүүс маань аа би заавал тийм вакциныг хийх юм байна. Ийм вакциныг хийх юм байна гэдэг ийм буруу ойлголттой байгаад байгаа. Тийм учраас одоо хийгдэж байгаа вакцин бол өнөөдрийн байдлаар бүх төрлийн суур өвчтөе за эсвэл ямар нэгэн хүндэтгэх шалтгаантай энэ хүмүүст бол тохирох вакцин шүү гэдэг та бүхэндээ дахин анхааруулъя. За дэлхийд дахинд бол 206 онс бол дархлаажуулалтыг эхлүүлээд байгаа. Өнөөдрийн байдлаар 1,427 сая 926,645 хүн бол дархлаажуулалтанд хамрагдаад байна. За дархлаажуулалтынхаа итвэхээр бол хамгийн өндөр явж байгаа 5 улсыг бол харж байна. За Израиль улс байна, Их Британь байна, Бахрейн байна, Унгар байна, Чили байна. За вакцины бүрэн тун хийлгэсэн нийт хүн амын тоогоор мөн Израиль бол бас өндөр хөлт явж байгаа. Чили бол дараагийн байранд Бахрейн, Америк нэгдсэн улс, Их Британь гэсэн эдгээр улсууд бол бас дархлаажуулалт маш өндөртөөр зохион байгуулагдаж байна. Ингээ та бүхэндээ өнөөдрийн нөхцөл байдлын талаар мэдээлэл олон 7 өдрийн харьцуулсан мэдээлэл та бүхэндээ танилцууллаа. Мэдээлэл анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Дахиад та бүхэндээ уриалъя. Вакцинда хамрагдаарай. Ялангуяа хөдөө орон нутгийн иргэд маань бол вакцинда маш богн хугацаанд хамрагдахыг та бүхнээсээ уриалж байна. Монгол улсын засгийн газраас бол 7-р сарын 1 гэхэд бол Монгол улсын нийт хүн амын 60% буюу 18-аас дээш насны 2 сая 67,000 иргэнээ энэ COVID-19 өвчний бүрэн тунд бол хамруулах энэ зорилтыг тавин ажиллаж байгаа. Тийм учраас энэхүү зорилтод хүрэхэд иргэн таны оролцоо хамгийн төлөөс чухал юм а. Таны итвэх санаачлаг COVID-19 өвчнийг ялан дийлж бас бид хингийн амьдралдаа маскгүй амьдралдаа ороход таны хувь нэмэр хамгаас тул чухала. Тийм учраас та бүхний бидний ажлыг дэмжинэ гэдэгт итгэлтэй байна. Анхаар дандуулсан танд баярлалаа. Амжилт, сайн сайхан бүхнийг хүсье.